яг нь учирсан гэм хорыг арилгах тэр үйл ажиллагааг хариуцлага. За энэ бүр хаа. За захиргааны хариуцлагын үндсэн шинж гэж тий. За захиргааны хариуцлага нь өөртөө ямар үндсэн шинжийг агуулж өөрөөр хэлбэл бусад хууль зүйн хариуцлагаас юугаараа ялгаатай гэдгийг нэг үндсэн шинжээр гарч ирж шүү дээ тий. За захиргааны эрх зүйн үндсэн шинж нь ямар үндсэн шинж байдаг вэ гэхээр энэ 5 үндсэн шинжээс бүрддэг байх нь. За нэгд нь болохоор захиргааны эрх зүйн хэв хэмжээ зөрчсөний төлөө мэдээлэл хариуцлага гэж байна. За энэ нь болохоор юу? Ойлгомжтой тий. Хууль зүйн хариуцлагын нэг шинж ороод. Гэхдээ яаж вэ? Ямар хэв хэмжээ зөрчсөн зөрчилт хүлээлт гэх юм хариуцлага захиргааны хариуцлага. Захиргааны эрх зүйн хэв хэмжээ зөрчсөн үйлдэл яах нь вэ? Захиргааны хариуцлага хүлээлт гэнэ. За хоёрдугаар нь эрх зүйн зөвшлөөс урьдчилан сэргийлэх таслан зогсоох ийм шинжтэй байдаг захиргааны хариуцлага. Эрх зүйн зөвшлөөс урьдчилан сэргийлэх таслан зогсоох.